За үргэлжлүүлээд та бүхнийг Санжид оолцуулах гэж байна. Тэгэхээр шивээ сонирхдаг бол олон залуучууд, бүсгүйчүүд байгаа. Сүүлийн үеийн бас залуусын нэг хэв маяг имиж бас гоёл болчиход байна л та. Тэгээд би бас өнөөдөр шивээ сонирхдаг үзэгчдийг бас дэлгэснийхээ өмнө ойртуулж байгаа. Санжид оолцуулъя гэж бодсон юм. За юу нэмэн Санжи энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр Санжи хэлгээд идэг ер нь бүтэн нэр нь хин гэдэг юм. Үнэн бат. Шивээсний хувьд хэдэн оноос хойш оролдоод тийм ээ ер нь хийж эхэлсэн бай. 2023 онд 8-аа төгсөөл уршаа яваал уулын сурах гэж очижсэн. Тэгэл очиад сургуулаа шуур таяал энэ чи шивээс гэдэг юм анх хэлүүлэл. Тэгэл хэрүүлж явахдаа би анх яг хийж байгаа нь аягүй гоё юм шиг харагдаад. Тэгэл ер нь тийчээ сурцсан шүү дээ. Жилаагаас шивээс тагсар дагалтан гар сураал. Тэгэл ерөөхдөө бол 2024 оноос хойш өгтлөлтөн да. Ер нь бол үндсэн чиглэлээ орхиод явцсан хүн байна шүү дээ. Тэ. Тэгэхээр одоо ер нь тэгэхээр 2004 оноос хойш гэдэг чинь юу баг 11 жил болцсон байна шүү дээ тий. А бас тун утга бас нэг сайхан шоу болох гэж байна. За шоуны талаар түр жоохон хойшоо байжгаад ярих гэж бодож байна л да. Энэ хугацаанд ер нь хэр их шивээс хийв? Одоо бол мэдээж бүр амар дурчлагчаад амар болсон байна л та тий. За тоолж бол үзсэнгүй зүгээр. Би тоолж мэдгүй шүү дээ. Тэр шиг л ах. Тий, тоолж бол үзсэн. Ямар ч юм зөндөө л хийсэн. Тэгэл одоо ингээд өдрийг хэдсэн бол өдрө туршлах чаал тэгэл сураал одоо урт сураал явж энэ дөө. Хамгийн анхны шивээс ямар шивээс? Хамгийн анхны шивээс өөрийн зуржсэн шүү дээ. Чиний өөрийн чи. 2005 онд нэг найз дээр нэг шивээс хийжсэн. Нэг Бэкми нуруунд дэр нэг юм үүдэг шүү дээ. Нэг даалвчтай. Тэрийг жоохон өөрчлөөд Монгол маягт оруулаад хийчихсэн. Тэгээ одоо хүртэл бас зургийн байж лээ тэгээд дурсгалтай. Би гэртээ ингээд бүр тусд нь ингээд тавьсан байдаг байхгүй. Хамгийн анхны шивээс гэхэд тэр утгаар. Зарим нэг шивээс мэдхгүй хүмүүсийн хувьд бол зүгээр нөгөө нэг юм зүгээр нэг нэр мэр бичдэгээс л эхэлдэг гэж ойлгоод идэв чинь. Ер нь бол эсвэл нэг ганц юм нотны юу зурдаг ч юм уу те. Эхэлд сурж байгаа өнөө. Эхэлд сурж байгаа юм бол тэгэл зураснаасаа л эхэлсэн шүү дээ. Мэдээжрэг контор зураас дараа нь уусах уу, яах уу, яаж бодит болох уу, тийм ээ. Хийгээд гоё харагддаг, дараа нь эдгэсний дараа бас муухан харагддаг, тийм ээ. Бас ийм хоёр янз бас байдаг байхгүй. Тийм болохоор анханасаа л ер нь хичээж сурсан багт ир тийм ээ. Тэр урд нь бас манай нэвтрүүлгээр шивээс одоо арилдаг шивээс гэж одоо яригддаг. Ялангуяа бүсгүйчүүд сайн мэднэ. Хианагийн талаар бас үзүүлжлээсэн л та. Тэгэхээр бас шивээс хийгээд мэдээж бас сайн зурдаг байх хэрэгтэй байх тийм ээ. Зоох хэрэгтэй, хамгийн гол нь чөлөөтэй сэтгэж явах хэрэгтэй. Чөлөөс төхөйтэй байх хэрэгтэй. Нэг юмд баригдахгүй. Тэгээд яг хар зурхыг бол хэн болгон суртаа шүү дээ. Тэгээд манай монголчууд ингээл одоо шивээсчд ингээл анзаарч хад. Ер нь тэгэл манайх айгуу тийм бас чөлөөс төхөйтэй болцсон бэлээ. Тэгээд гэхдээ хоёр би ч нэг одоо бас дээр үе их гэж хаашаа. Гэхдээ миний анх сурж байгаа үед бол тэгээд ер нь хүмүүс хийдгэн ховрол өссөн шүү дээ. Хоочтой нэг хэдэн анх нар байдаг тэгээд одоо шал өөрлцсөн байлээ. Хэлгэж байгаа хүмүүс нь хүртэл өндөр чин зүр тавьдаг болцсон. Ер нь бол нилээд төгсцсэн тийм. Тийм нилээд төгсцсэн. Тэгээд ер нь зурдаг байх шаардлагатай шаардлагатай. Тэгэхээр Санжигоос бас би бас нилээд дээр үйд бол яриа авчихсан. Тэр хугацаанаас бас нилээд бас хугацаа өнгөрцөн байна л да тийм. Тэгэхээр өнөөдөр бол одоо бид хоёрын сууж байгаа газар бол Санжигийн бас энэ шивэсний юм салонд орж ирцэн байна л да тийм. Тэгэхээр хэдэн онд яг өөрийн гэсэн юм шивэсний салон хийчихвэ? Би одоо салон ингээд удааг байна уу 2 жил болж байна. А тэрнээс өмнө бол яг хав салон дотор ингээд түрээсэлдэг ч юм уу те ингээд явддаг байсан. Ингээд одоо л ер нь гоё яг өөрийнхөө бодож исэн мөрөөдж исэн юм даа одоо л эхэлж эхэллээ тавьж эхэлж штт. За тэгээд олон удаа бас нэвтрүүлгээр манай Санж бас уулзахаа тэгээд тун утгахгүй бас эргүүлэн Арюка манаас үзэж та бүхэн Санжитай ярилцсан хөрх багт. Тэр оронд би бас өнөөдөр шивээс хийлгийг шийдтсэн. Тэгээд одоо энэ чаас бэлтгэлээ хийх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд нэг ч шивээсгүй байгаа одоогийн байдлаар. Тэгээд мэдээж анхан шатны эмзэгдэхүүн бол бас өвдөлтөөс эхлээл бас үзэгчд бас юм мэдчих авахыг хүсэж байгаа л байгаа хэл та тийм ер нь хэр өвдөлтөө байдیں۔ За тэгээд ер нь ямар ямар будаг ашиглалтын ер нь шивээсний будаг гэж одоо юу байдیں۔ Дээр үед бол хүмүүс бол ярдгаар бол нэг чирнээл ч юм уу тийм л ашиглалтын гэсэн шүү. Тийм шүү дээ. Дээр үед бүр тэр би жахнараас ингээд сонсож байхад цэрэг мэрэгт байхдаа хаамар одоо ингээд такалны хаамар маамар шатаагаал ингээд бас өмстөө хойлоод буцалгаал гэхэл бүр амар амар. Тэгэл тэрний чинь дараа чинь өрдөөсөө нөөд бодогч нэг орж ирдгөө ховор те зах зайлан байхгүй. Тэгээ нөгөө түүцгэн балны цапаас, үзэгний цапаас чирнээл мэрнээл гэл. Яг гоо тэр орхотой тэр бол ихтэй хүний бид мэдээж ямар хордоол явж тааштай юм аа. Тийм.
одоо шал өөрөлцөн тэгэл сайхан сайхан ч нартай боддог гараад ирцэн. Өвддөг байсан бол одоо баг 70-80% мэдээ алдуулж гараад ирчлээ тэгэл. Хойл болж штт. Зөөрэ зөөр өвдөхгүй. За өвдөхгүй. За мэрсэн тэгвэл би нэг шивээс хийлгээд үзье. Тэгээд үзэгч манаас энэ хооронд самжиг бас хийдсэн шивээс үдтэй зургууд нас та бүхэнд бас харуулах бах. За тэгээд Арико маань бас сонирхолтой дэлег бас өгөх баха. Аад нэмхэндээ нэвтрүүлэг маань өргөжин та бүгдэд хүрсээр байгаа. Дандад төрөө үед энэ удаагийнхаа дугаараар Facebook-ээр аялж байгаад бас шивээсний тий татуу персон гэсэн ерөөхдөө маш олон группуд байдгийн байлээ. Тэр дундаас бас нэг газрыг сонгоод сонирхоод өрөөд ирсэн. Учир нь юу гэвэл бас танилаасаа урд нь сонсчил болдоо. Яг нь шивээсээгээ сууж байгаа сонжигээ задаг болох тий. Маш сайн шивээс идэг ер нь мундаг гэж их сонссон болохоор тэтэр бас зорин ирсэн. Тэгээ үрд өнгөнд бас дандрынхаа бие дээр суудахгүй харах болно. Тэгээд хэр мундаг вэ? Сайн үгүй гэдэг нь угаасаа үзэгчд манд удахгүй харчих болох гэж бодож байна. За тэгээд дандраа өвдөж гинүү яаж ийн? Ер нь шивээс бол нэлээ явчлаа штэ хэлнээсээ. Дандар бол дуршилтын тулаа болно гэж тэгэж баг хэлэх гээд байгаа байхгүй юу? Үгүй ээ, сайнны жишээ чам дээр харагдана гэж ахсан. Чи яасан мухаа юм бэ? Тэг хийгээд дуусахад бол ямар гоё шивээс болох нь бол үзэгч харагдах байх. Гэхдээ ер нь бол мэдээж баг зэргийн өвдөлт бол байлгүй яах вэ? Аа гэхдээ бүр тэгэж аамир нэг аа гэж орилуулад эсвэл үсэр зогцуулаад эсвэл үйлүүлээд нэг уулах дуу алдуулахаар бол өвдөлт байхгүй байна л да. Гайгүй. Манай дандрын хувьд угаасаа урд нь ерөөсөө шивээс хийл гэж байгаагүй анхныхан тийм болохоор яг нөө сэтгэлийг нэгээ сонсоод. Юу гэдэг юм штэ. Аа тарэ тариулах хас айд хөөхдөхгүй юу? Одоо ингээд тарэ тариулахад эсвэл манай найзууд ч юм уу хүмүүс ингээд намайг буруу харуулж байгаа баг саатуул бадуулж байгаа ардуур тарьдаг. За зүгээр тоглоомгүй хэлэх тийм. Аа тэгээд ер нь бол өмнө шивээс хийл гэж байгаагүй нь болохоор шивээс хийлэхээс их айддаг байсан. Ер нь бол би эндээ тийм зүү өнтөр хөрөх дурггүй болохоор хийлэгдэг байсан. Аа өнөөдөр бол яг чинь зориглоод хийж үзмэр санагдлаа. Ягаад гэхээр одоо шивээс ч бас орчин үеийн залуучууд юм тийм ээ. Аа бас нэг гоё гангараа болоод байна шүү дээ. Тийм учраас аа тийм нэг талын бас стил имиж болоод байна тийм ээ. Тэгэхээр урлагийн талын хүн гэдэг утгаараа бас урлагийн талын хүн гिचжээ. Хөгжмийн мэдээ мэдээллийг одоо олон жил үзэгчтэй бас нэвтрүүлэхээр хүргэлээ тийм ээ. Тэр утгаараа би бас хөгжмийн төрлийн юм шивээсийг сонгож хийлгэж байна та. Тэгээ хамгийн гол нь за өвдөлттэй яг тэр нэг мэдрэмжээ бас гоё нэг ингэ хилээд өгвөл гоё болоо. Юу мэдрэгдэж чинь яаж байгаа юм шиг өвдөж чинь. Эхлээд байна шүү дээ тэ. Нуу анх ер нь бол яг нэг гол хүрээ тавихад бол жоох өвдөж юм байна. А тэгэхэд бол нэг ингэ биен дээр чинь ингэ нэг хатуу за балаар ч юм уу тэ ингэ дарж байгаад ингэ нэг доошоо тийшээ гүйлгээд байгаа юм шиг нэг тийм мэдрэмж бол надад эхлээд төрсөн. Одоо болохоор ингэ нэг гижиг гижиг гэж байгаа юм шиг өвдөлттэй гижиг юм уу тэ. Ер нь бол кайфтай байгаа юм шүү. За сонжогоос асууя. Хэр удаа шивээс хийж байгаа гэсэн бэ? 10 11 жил. Яг цэврээр бодох юм бол 10 жил байна да. Энэ цацаад байгаа нь юу вэ? Хөлтөөч. Миний ажлын хөлтөөгөө орхон зурж байгаа хөлтөөгөө бадар болох маягаар. Тэгэхээр нөгөө зүүнний оролт гаралт чинь бас ингээ 50-аас 60 бол буурчих. Ерхэд сүүлийн үед залуус охтууд гэлтгүү хийлгдэг болсон шүү дээ. Ер юм гэлтгүү. Тэгээ ер нь ямархуу шивээсийг ихэвчлэн хийлгэж чинь.
одоо нөтх сүүлийн үед тэгж нэг тал руу туушрах бол болцсон. Яг өөрөө өөртөө үзэл бодолтой томжилцсон. Тэгэхээр янз бүр яг тийм би тийм санаах чинь би тэрийг хэлүүлээ. Урд нь бол одоо шивээсчдээсээ ч юм артистуудаараа санаа асуудаг гэдэгс мөр одоо ихэнхдээ ердөөсөө зурга барьж байлтай. Энийг л заавал шивлэгдэх чинь. Тэгээд ергээд гол төлөв урд нь жилээс энэ жилээс эхлээд ер нь авангард маягаа. Нэг зөвөр авангард одоо жаас зург байдаг штэ. Тиймэрхүү одоо зурцсан зураг шиг бод ингээд цацсан юм шиг те. Тиймэрхүү шивэстэй одоо ер нь. Төлхөө одоо цоглох гэж бодож штэ. За тэгвэл нөгөө талаас аль ид дэрхтэн дээрээ төлхөө үйл гэдэг юм. Аль ид дэрхтэн дээрээ гэж нэг юм асууж ирснаас ер нь бол жоохон эвгүй эвгүй газар ер нь их хэлэхөө гэж асууж шууд шудраг дээр хэлэхөө юу тийч хэлэх хүмүүс бол байна. Би жана эмхтэй болохоор жоо санаа зовоодсан. Шууд л асууцсан дээ шүү дээ. Эрэгтэй хүмүүс бол яг втэ яг нийтлэг газраа гарч юм уу эсвэл нуруу шоо эсвэл зарим сорвиод аруулж ирүүл хэлүүлж гээ алдаагаа засуулж гээ тийм ээ. А эмхтэй хүмүүсийн хувьд бол алдаа хэлэх нь ховор шүү дээ. Айгу их бодож 2-3 жил бодож байгаа ирж байгаа ч юм байна над дээр. Тэгээд нууц газраа л хийдэгдэг болцсон шүү дээ одоо ер нь. Даад газраа их тийм. За за. За тий өргөжлөлөө энэ будаг бас ямар хаанхын будаг байна янз янз байдаг юм шиг байна тий. Цай муу гэл тий тогтц удаан ч гэдэг юм уу. Тий. Монгол хүний яг хүн орон орны хүний арьсны онцлог өөр шүү дээ. Тэгэхээр Монгол хүнийх болохоор жоо Аз тал руу Япон Солонгост ойрлцоо тард уухгүй. Тэгэхээр бас тийм ялгаатай. Тий. Тэгээд Япон Солонгос будаг илүү тогтцтой Монгол хүний арьсан дээр өнгөнд нь ч гэсэн цогцтой байдаг байхгүй. Жишээ нь одоо хар арьстай хүмүүс рүү будаг гэж тустай байна тийм ээ. Янз бүрт. За бас нэг өнгөтэй өнгөхгүй гэдэг шивээсүүд байна л да тий. Тэгээд өнгөтэй болохоор арилахгүй байдаг ч гэдэг юм уу. Юу нь ялгаа нь юу гэдэг юм болоо? Өнгөтэй өнгөгүй яхаа хар шивээс хүмүүс их сонирхдаг. Одоо өнгөт бас илүү болчлаа л да. Өнгөтэй болохоор хүмүүс нэг их хурдан ганддаг гэж ойлгодог. Гэтэл яг тэр үед бол одоо хэдэн жилийн өмнө 5-6 жилийн өмнө ч юм уу чанаргүй бодог их Монголд орж ирдэг. Эсвэл тэ оруулж ирдэг хүмүүс нэг байдгүй ч гэсэн ч юм уу тэр утгаараа. Одоо болж байгаа юм юмний чанар дэвшлээд өнгөт шивээслэх. Надад бол өнгөт шивээслэх таалагдчихсан шүү дээ. Санжиг болохоор өөрөө хэр их олон шивээстэй. Ер нь нүүр дээр их хүнээр илгэж гэнэ. Наа тэгээ. Би чинь бас одоо нэг 3-4 жилийн өмнөөс эхлээд нэг шивээсний сургалт маяг юм. Шавь гаргаж авч байгаа. Тэгээ тэр утгаараа нөө шавь дээр бас зааж өгч хэлүүлж аваад өөр дээрээ бас хэлүүлнэ. Ан зүрхт. Өөрөө хийсэн шивээсэн тэгээд надаа алдаа хийдэг штт. Ер нь шивээс тэгин тийм байд юм дөө. Одоо ингээд хараад ингээд зүүн гарын шивээстэй мөртөөс баруун гар бол хов осон уу те. Дандаа ингэсэн. Хичээний л те. Яг өөртөө бол гоё шивээстэй болох юмсан гэж яг л айдлах юмс тумсай л боддог л та. Тэр боломжн заримдаа болтго. Өөр артист учраас өөр хүмүүсээр өөр артистуудаар хийх гэхлээр нэг жоохон энэ хүмүүсээ жоохон голгохоч гэдэг юм ягаад гэвэл өөртөө хит итгэлгүй ч юм уу. Тийм байдал үүсдэг юм л та. Тэр сургалт гэсэн чинь надад аягүй айтайхан зүйлүүд байна л да. Одоо жишээ нь өмнө болохоор дандаа өөрөө өөртөө ингээд дадлага хийгээл ингээд сурдаг л байсан баг тий. Одоо болохоор ингээд сургалтууд өөрөө гараад ирэх юм бол бас илүү амар хялбар авьяас өгжүүлэхэд ч гэсэн давуу талтай байх юм болов тий. Тэр тэгэхээр сургалтанд юу нь яаж хамрагдах юм бол? Яг маань салон дор ирээл үүд хаалга нээлттэй. Тэгэл ирээл яг сургалтанд шивээсний сургалт гэж юу нэ байдг. Шивээсч тэр нь заах дург байдг байхгүй. Тэгэд би одоо яг тэр зааж эхлэ. Одоогоос хүмүүс зөндөө сонирхч эхэлж байгаа юм чи зөндөл хүмүүс бас сураа сайн болоод шивээсний Монголд бас хөгжүүл бас гоё шүү дээ тийм үү? Тэгээ тэр утгаараа тэгэл яг хугацаа л хамаагүй одоо 21 оны сургалт 14 оны сургалт гэж байдаг шүү дээ. Тийм бол байхгүй. Хов хүнээсээ шалтгаал. Урдны сурчдаг бол авьяастай хүн бол тэгэл цааш өөрөө хөгжөөл явчихна. Тийм аа үнэхээр сурц удаантай ч юм уу жоохон тийм байвал бас удаан сурах зүйлээс сурсан болцлоо. Тэр шивээстэй хүмүүс одоо ихтэй Монголд шивээстэй залуус нэлээ олширсан баха тий. Зөндөө олон болсон бах. Гиснээс хамар хүрээ нэгсэн дээрээс нэг пар явуулна гэж сонссон тий. Тий одоо дөрөв дэх жилдээ одоо зохион байгуулж байгаа юм бэ. Монголд хамгийн анх тату парти гэдэг юм оруулж ирсэн гэж болно да. Тэгээд одоо жил ирэх тусам л одоо ингэ туршлах чаал илүү гоё болох хичээж байна л да. Одоо энэ жил метро молд байрладаг VLVT гэдэг шинэ баг нэгцсэн. Клаб нэгцсэндээ тэнцээ хийхээр төлөвлөсөн 3 сарын 18-нд Сэргийн баяр. Дээрээс нь 3-р өдөр Ladies Night хийх гэж байна. Тэгээд тэнцээ volume 4 хийнэ гэж бодож байгаа. Төлөвлөө одоо бэлтгэл ажилтаа орцсон. Тэгэл явчих. Нэр интер бас үнтэй харагдаад ирлээ л дээ. Sexy интер гэсэн орцсон байсан уу юу? Би 3 орцсон уу?
Sexy and cool tattoo party гэж. Яг хоо sexy tattoo party гэд би ихлэ бодсон байхгүй. Ингэвэл бас хүний тэ хүмүүс бас эмгтэн хүч нэг ер юм уу л юм жоо sexy гоё таллаа хэлхийх боддөө штэ. Тэгээд sexy гэнгүүт хит сэргийн баяраар тэ зөвхөн эмгтэн хүмүүст нэг зориулсан эмгтэлгийн нэр ч юм шиг. Тэгээд хүмүүс sexy гэдэг нь эмгтэл хүмүүст cool гэдэг нь бас залуучууд нь орчих гэж бодоод. Тэгээд sexy and cool гэж өгсөн. Сөөхөн секси гэдэг нь айгүй тулж уншаад айгүй секси гэж хэлдэг. Дандра одоо сексид нар хүмүүс культ нар. Бага би культ нар сексиг нэ чарах хэрэгтэй байхгүй. Секс секси гэдэг үг хараад тэгэл за очих юм байна гэж бодсон явж байгаа байхгүй. Энд бол. За тий тэн дээр ямар үйл ажиллагаа хийхдгийг шивээс хийх юм уу? Яаж парах юм бол? Би тэнч богино нэг хэдэн минутын шивээс хийж үзүүлэх юм уу? Бас клаб ингээд тайзан дээр хүн шивээс ер нь хийдэг штэ. Хүмүүс хараг тийм ээ. Шивээ сонирхч хүмүүс хараг, хийх хүсэж байгаа хүмүүс хараг, хийх хүсэж байгаа хүмүүс хараг, шивээсгүй хүн хараг. Тий, шивээсгүй хүн хараг тий. Тэгээд энэ ч нэг тэмцээн зохион байгуулна. Хамгийн гоё шивээстэй, хамгийн муухай шивээстэй, фаны шивээстэй гэж тодорхойлно. Шагнал гардуулах жишээний тэгэл зөндөөлийн байгаал. Гэхдээ хитрийг хөтөлбөрт би баригдах гэж хичээсэнгүй. Зүгээр танилцах үйлчлэх маягийн тийм ээ. Хоорондоо гоё ярилцаа, танилцаад үрэлтэлэх маягаар. Хөөхин шивэсч ямар очтой? Хөөхин ч ямар гоё юм бэ? Хаа нэлсэн ингээл те. Бас сонин сонирхолтой зүйлсэн хадлаар. Шивэсхийн бас шивэсч бас зарим хүнийх бол цаана маш олон утга учир одоо жанцантай байдаг билээ ш те. Тийм шүү дээ. Одоо шивэс би ингээл одоо өртөл хийж байгаа хэрэг нэг юм анзаарлаа л да. Нэг миний болоор нэг 3-4 янз итгэн шивэс хэлчихэж байгаа юмс. А нэг хэсэг нь утга учир билэгдэж одоо өөрийнхөө амьдралтайгаа холбож шивэс хэлгдэг. А хоёр дахь гэсэн болохоор зөвхөн гадна харагдах байдлаас гоё харагдах талаас нь хэлгэдэг. Аа гурав дахь нь болохоор өөртөө дутагдж байгаа зан чанараа нөхөх гэж хэлгэдэг. Ийм гурван янз. Ерөнхийд нь багслаад ингээд ойлгох бол. Тэгээ ер нь за октод дээр ч гэдэг юм уу, за ирчүүд дээр ч юм уу чиний хийжсэн өөрт чи амар таалагдсан гоё санагдж байгаа одоо шивэс юу байна жишээ. Тэр бас шивэсний нэг санаа босгох гоёс нэг даад үү тий. Эсвэл харагдах байдал нь гоё байсан ч юм уу? Мм, одоо зөндөө л гоё шивээс тэн. Би ч одоо сүлд ингээ гадар явсан гот өөрхөн шивээс одоо баг нууж явахгүй. Олголцсон. Тэгж одоо гоё хөвчөж шít. Тэгэл одоо тэгэд нөгөө дулаарч байгаа учраас 100 цаг ирж гин, дулаар цаг ирж гин нөгөө охид хөвгүүд чинь нэмгэн одын хувцанда орж байгаа. Жинхэнэ тэр шивээсээр гайх бол алхаж хөвөлгүн дэ, тэ? Тэгээд давхар биеэ хөгжүүлээд гоё фитнес явцсан бол за тэгээд залуучууд бол октод нь дунгаа за октод нь сайхан биен дээр гоё гоё юу байгаа л те бас залуучууд руу октод руу нүүд дунгаа л ингээл явах хэл та ер нь бол одоо эсвэл ийм болсон тэгээд шивээсгүй хүн харангуут нэг сонин санагдаж байна. Заавал нэг шивээстэй байхсаа ч юм шиг хүмүүс намайг орж ирсэн чинь аюу сонин харагдсан би сонж ид те үйс шивээсгүй юм уу ямар сонио ингэж бодсон юм шүү дээ. Шивээстэй хүмүүс яг тавтай морилоо. Тэгэж хүнд бодогдтолол төр нь одоо хүмүүс хэлэгдэх болсон байна аа гэж ойлгож байгаа. Тэгвэл хамгийн гэж бас асуумаар байна л да. Хамгийн том хийжсэн шивээс юу бах вэ? Хамгийн том хийжсэн миний шивээс одоо өвдөгнөөс дээшгээ битүүл юм да хүч хүртэл. Өөх тийм. 10 өдөр. Өөр. Хэдэн өдөр мөдрий? Өөх 10 өдөргүй юм. 3 сард хаваал бол гадаад хүн байсан л да. Япон хүн байсан. Тэгээд манай он болохоор яг хаа манай хууч студийн хажуудлын компани Якуза Макузан байсан юм шиг тий. Зал байсан. Тэгээд Японд хэлэхээр хитрхи хүнтэй байгаад гэдэм аа. Тэгээд Монгол дараа хямдах юм шиг байна. Тэгээд бид тэ судалсуул намайг ч бас нэлээд судалсан юм шиг байна. Тэгээд бид баг нэг сарын дараа нас ярьсаар агаал хэлүүлсэн. Тэгээд 3 сар ингээл тус. Монголчууд ч бол нэг дор хэлэх шүү дээ. Нэг шивсэг. Одоо тусгач ивэл аа өөр орны хүмүүс бол ихэнхдээ дандаа нэг юм жижигнэр ингээд тасалж дандаа хэлэхдээ айжуу тавив. Тэгэхдээ хүмүүст үзэгчтэй хандаж хэлэхэд юмэг ингээд баг багаар нь хэлвэл илүү гараас илүү 100% үзтгэлтэй гоё гардаг юм шүү гэж. Яаж нэг дор гэж яах вэ? Тэгэхээр яг одоо 5-6 цагийн шивээсийг хэлэхэд хэлгэж байгаа хүн ч ядардаг, хийж байгаа хүн ч гэсэн чилдэг тийм ээ. Тэгэхээр нөөд одоо халтур формал гэдэг юм чинь тэнцэс үүсч эхэлдэг байхгүй юу? Хүн өөрөө тэгж бодоггүй ч гэсэн зүрхэн санаасаа бас мэдмээр юм байна. За том шивээс талбай ихтэй шивээс хэлэхэд хүмүүс бас тэгж яриад байдаг швэ. Мэдрэхгүй бол өвчнөө мэдрэхгүй бол согтох ч юм уу нэг тиймэрхүү төрлийн сугтууруулгуудаа эргэлжээ хийлгэнэ гэдэг тлийн ойлголтууд бас байгаа гэдэг юм шиг тэрлэл дээр. Маш буруултай наач уусан. Арх одоо 7 өнөөр ч юм уу эсвэл нэг ганц хоёр өнөөр ч юм уу хад хүний цус шингэрчдэг.
Тэнгүүд би энэ зүгээ ингээд хатгаад хүний арьслуу ингээд хатгачаа шүү дээ. Тэнгүүд цус мэдээч хэрэг дээр онгорхоогоор чин уурсан шүүрнэ. Тэнгүүд цус шингэрчэнгүүд тэтрийг цус гараад идэх байхгүй юу? Яг ийм байгаасаа өөр үүтэй. Тэнгүүд нуу хийж байгаа будгаа буцаж хөөж гаргаад идэх байхгүй юу? Тэгэхээр үр дүн мэдээч хэрэг бүдэг гандалттай шархалттай эсрүүцэл багтай эсрүүл багс бол тэгээд шархан удаа гэдэг нь соригч нь тэрнээс ахуулаад ингээд ардлын үр дүн үсэлдэг. Тэгвэл шал буруу байна шүү дээ. Тэгээд бурш шал буруу. Шалгын шал буруу. Хийсний ха дараа болох уу чинь? Наач чинь. Заавал уух гэдэг. Заавал алкохоос хэрлэх гэсэн асуулт байна. Ямар нэгэн хэлэхсээс нэг 5-аас 7 өдрийн дараа болооч болно. Тэгээс яг оо хийгээ болцсон юм чинь ингээд маргааш нь уучдаг. Маргааш нөөдөр хүн уурахад дахиад ялгаагүй л энэ чинь шарахгүй байж байгаа шүү дээ. Тэгээгүй шарах. Тэгэл тоторхон шүү дээ. Тэр хэр удаа ер нь идэгдэг юм. Тэгээ бас нөгөө усан дорох орохгүй ч гэдэг юм уу янз янз тиймэрхүү асуудал байна. Яг хийлгэснээс хийлгэсний дараанаас эхлээд 3-4 хоног түүхий ус сүргэж болохгүй, карантины ус тийм ээ. Усанд одоо орохдоо тэр хэсгээ ус сүрэхгүй гэсэн үг. Тэгээд өдөрт 3 удаа нэмгээ ингэ чигшүүлэх маяг. Хорын шууж болохгүй. Шарах ингээд одоо энэ чинь зүгээр шарах штэ будал дотор нийцсэн байгаа л гэж шүү. Юм шалбалчаад ус мос хөргөчнгүүд ингээд тэтэр шахалчдаг тийм ээ идээд таад яг тэрнтэй адилхан. Тэгээд хорын шуулгууд тэтрэх тосторхгүй болонгууд тэтрэх тав тогтоод зузаан тав тогтоод тэр нь хуцаанаас өмнө хуулраад төнгөд хийсэн будгаа шингэж амжиггүй таваа хуулрчдаг. Тэгэхээр байнгын чигшэлтэй тэгээд хит хүүтэн газар ойлгож болохгүй хит халуун наранд шарч болохгүй. Энэ сон чи энэ чи шарах штэ гэж хүний шарах нь дараад шарах дараад байгаа хөөхгүй. Үнтэй дөхгүй. Тийм. За тийм бас энэ юу гэж яригддаг те ариун цэврийн асуудал айгүй яригддаг юм шиг санагдаад яа тэгэхээр бас нэг шарах үүсгэж байгаа гэдэг үүднээс хүмүүс төрөл төр бас айгүй нэг бат итгэлтэй байхыг хүсдэг штэ. Ариун цэвэр мэдээч нэг удаагийн зүүгээр яг штэ тэгээд үзэгчтэй ер нь харуулсан дэр штэ тийм ээ. Ингээд одоо нэг удаагийн шөөсний зүү гэдэг юм аа нэг юм их юм байдаг. А ингээ хүн арчаад боо ийм ур зүгээр хийх юм уу гэж. Энэ шиг энэ машинлууч нь усрагдаад орохлоо. Эний чинь жоохон үзүүрээ эсгэл гарч ирдэг. Тэгээд нэг удаагийн зүйл хацын хүн газар хийлгэж байхдаа харах хэрэгтэй, шалах хэрэгтэй тийм ээ. Та нэг удаагийн зүгээр хийж гэнүү, бодгоны яаж юм, тийм ээ. Салбайтгч нүү, бэлийн өмсөх үү, агаар салгич яаж юм. Бүгднийг нь ер нь шалгаж зарах хэрэгтэй. За би ямар ч зүйл хийлгий. Тэгээд хийснийхэн дараа бол үзэгчд маань а бас ямар болсныг нь хараарай. Тэгээд хэрвээ сонжиг яг ингээд шивээс яг бүр ам дээр яаж хийж байгааг нь харахыг хүсэм бол 3 сарын 18-ны өдөр буюу Эрт Цэргийн баярын өдөр Velvet буюу Метро Моллын хажуу талд одоо зүүн чигүүрт нь байрлаж байгаа тий. Клабд очоод sexy cool and cool лүү. Тий. Тий? Тэр парын очоорой. Тэгээд sexy охтуудыг cool залуучуудыг үрж ийна гэж тий. Аха. За тэгээд мэдээж магадгүй аа тэр нэгэн дэ нэвтрүүлэг дээр сугаад тааруулаад удаагүй байгаа үзэгчтэй хандажлэхэд илүү дэлгэрэнгүй мэдээлэл бас хавс үлэлгцэн доор барилж байгаа хүмүүс рүү лавлаад асуух боломжтой шүү. Магадгүй та шивээс хэлхийг хүсэж байгаа шивээстэй хүмүүс игнэ нэгтгэхээр шийдсэн бол бас сонжтой олбогцсон зүгээр бол 10 хэдэн жил бас шивээс ийцэн туршлагатай үнд тандахгүй бол шивээс ч бас нэг талаараа тоглоом биш шүү дээ тий. 12 жилийн өмнө сурах гэж урагшаа очиод шивээсээр дагна явцсан залуу. Залуу дээр ир шивээс хэлгээрэ гэж. За баярлаа. За баярлаа.